Жодсон чи ээж орсон. За, сайн байцгаана, guys. Өнөөдөр 4 сарын өнөөдөр 4 сарын 5. Тэгээд өнөөдөр би art ын шалгалттай. Одоо яг 3 цаг 45 минут, үгүй, 3 цаг 20, үгүй, 3 цаг 15 минутын дараа яг миний шалгалт гэдэг байхгүй юу? Би ихтэй портфолиогоо дуусгаагүй. Өчигдөр портфолиогоо дуусгаж чадаагүй, сургууль дээр хинжингөө хийгээд шөнийн 4 цаг хийгээд дуусгаж чадаагүй. Өнөөдөр ирээд 3 цагийн дотор дуусгах хэрэгтэй. Одоо энэ бол гайгүй л дээ. Ер нь бол өчигдөр наацсан. Өмнө ч бас би бас art ын шалгалт өгсөн байхгүй. IGCSE. Энэс би Ace гэж байгаа. Тэг өмнө жил би I'm doing vlog. Oh my days. Hi, guys. За, такси бэр. Одоо өмнө жил би IGCSE өгөхдөө 8 цаг өгсөн, 2 өдөр өгсөн. Шалгалт нь 8 цаг. Энэ жил 15 цаг, 3 өдөр шалгалт өгнө. 5 5 цагаа хувааж байгаа. Энд өөрөө би ингээд ганц би гэдэг нэрээ авах гэдсэн чинь бүсгүй диско гэдэг зураг аваад тавьчихсан юм шиг байна. Oh, чи vlog хийж байгаа юм чинь I can't cuss now. Yes. Хөөе, за, миний план нь шүү дээ. Яг шалгалт руу орохоос өмнө бүгдээрээ шүү дээ. Хаашаа. Аагүй, зүгээр. За, орохоос өмнө бүгдээрээ energy drink авъя гэж бодож байна уу? Явцсан. Чи юм бохгүй. Манай даваал авандаа хандаа юм аа гэж. Аа. Зүгээр зүгээр л хандаа л гарахгүй. Гармаа гадаг ганцаар гармаагүй. Тэгээ би энэ усны савандаа energy drink хийгээд. Гэтэ хоолоо ичээд орно үстэй хүн. Yes. А, тийм чинь идэх юм авах хэрэггүй юм шүү. Like chips. Okay, so this is my усны сав. This is my energy drink. This is my цай. Гэтэ нэрээс хоёр усны сав авчирдаг гэж тий. Энэ нь ус. Би өчигдөр prize дуусаагүй хөгшөндөө хийсэн чинь манай гэрээний авч яваагүй лээ. Өөрөө чамайг л авч явах гэсэн бол үү. Баярлалаа. My mom is so cute. Би ингээ унтжгаад өглөө ээж нам орж юмсан юм би мэдэрсэн шүү дээ. Би амар өглөө ингээд амар долоо миний сэрүүл ураад цахгүй. Тэгээ би ингээд ээж орж ёо наа сэрэж байгаа магадаа гэж бодсон чи ээж орсон. Наагаас тэгсэн шүү. Аа. Үнэстэй миний хин гэж байна. Мама баяж хизээ ирсэн. Би нэг ааха. Осноо осноо. Нөө нэг бүр амар галзуурхчихсан шүү дээ би өглөө ингээд ээж ингээ миний хогийг яах. Аа. Аав чинь чамайг хөргөж үж амжихгүй юм шүү. Нэг сэгтэн юм шүү. Ойлоор санагд. Э, миний ганц ирсэн юм гэвэл ээж нь чамайг хөргөд өгье гэхэд би шууд аа зээ тэгээ ядаа. Хөрөж. Даваж. Энэ reel эн дээр, видеон дээр хамар нэг далилах За, guys. Гэртээ ирээд одоо би жоохон нүү манай сургууль нэг Meraki game болдог хгүй юу? Тэр нь ингээд юу гэдэг вэ? Урлан гаргадаг хгүй хүүхдүүдийн ман сургуулийн 1-ээс 9-р ангийн хүүхдүүд юм уу? 9-р ангийн хүүхдүүдийн зурсан зургаар нь урлан хийгээд тавьдаг. Тэгээд хүүхд хүмүүс заавал ман сургууль гэхгүй зүгээр ингээ хүмүүс худалдаж авч болдоггүй. Тэр нь манай удахгүй 5 сарын 2-нд болно. Тэгээд тэр нь Meraki болохоор Union of Mongolian Artists гээд газар. Тэнд болохгүй 5 сарын 2-нд. Тэгээд тэрэндээ зориулаад тэгээд би хариуцж байгаа хгүй. Тэгээд би хариуцж байгаа хгүй. Тэгээд тэрэн дээр бичлэг хийх гээд тэрэн дээр бичлэг хийсэн би яг би гэлээ. Тэгээд миний камер хэсгээд би тэнгүүд ингээд ямартаж бараг л 2 бичлэг явуулах хэрэгтэй болчих жоох байхгүй юу. Тэгээд ингээд сурагчдад бага ангийн сурагчдад ийм ticket өгөх гэж байгаа юм. Тиймэрхүү ticket маягийн тэг ингээд эцэг ихт нөөх тэнгүүд дээр нь ингээд QR кодтэй QR кодоо уншуулангууд ингээд шууд Meraki-гийн Instagram руу н ороод ингээд яг ингээд Meraki-г нь яадаг ямар зорилготой тиймэрхүү юм гэд тэгдэг юм ин одоо янзлна. Тэгингээ яа 11:54 болж. Тэнгүүтээ би им жимс идэн. Яа, I love my mom. Ээж ингэ надаа өглөө болох ингээд жимс ингээд хийж өгдөг хгүй юу? Хичээлээ тараа иддэг хгүй юу? Яг л ингээд сүүлийн 3-7 хоног хичээлээ тараад орой хүртэл ингээд ASL-ийн артынхаа шалгалтандаа бэлдээд ингээд байгаа цаахгүй юу? Тэгээ тэр үедээ би энэ жимс иддэг хгүй юу? Тэгээ өнөөдөр болохоор би ерөөсөө идэж амжсангүй. What the dog doing? Би сая дууссан. Тэгээ гоё үзүүлээд. Манай сургуулийн юм яг заадгүй зэ. Гэтэ ингээд сургуулийн ажиллаж байгаа. Ингээд аимсарч идэв. Нүн би ээж аавд аимс аваад тэгээ би үзүүлье. За би аавд ийм аимс авсан. Ийм зузаан урт төрөйтэй аимс авсан. Түүнтэй бас арай нэмхэн аимс авсан. Аавд бол за ээжд бол ийм би нэг өмсөөгүй шиг энэ зүгээр ганц төмрөөр ингээд тогтчихсон аахгүй тэр нууцыг. Гэтэ энэ амар гоё. Амар гоё материалтай санагдаад дулаахан манай ээж бол амар хурдан дардаг. Бараг 100 дардаг гэдэг хгүй. Тонгосон юм. Зүгээр ер нь бол амар одоо амар хөөрхөн санагдсан. Тэгээ би өөртөө савхсан чи жоохон мөнгөнд байгаа. Тэгээд өөр ийм юм сувсан. Хажин хөөрхөн мас цэцэг мэцэгтэй. Ингээд тийм. Одоо энэ бодлоо ингээд нэг багцсан дотроо юу байгаа зү? 2 амьс байгаа зү? Түүнд би 5000 гарч байгаа байхгүй юу? Тэнгүүтээ энэ аавын шиг ингээд зөвхөн нэг багцсанаа ганцхан шиг байх юм бол 3000 зөө. Тэгээд миний бодлоор амьс чинь тэгж 5000 3000-аар зарах чинь хямдхан баха. Тэнгүүд нь би өөртөө болохоор ийм амьс авсан. Энийг би бас 5000-аар авсан ингээд 2 ширхэг амьс байгаа шүү дээ. Тэгээд бас ийм энэ болохоор ингээд зүгээр хар цагаан түүнтэй жоох ингээд төрийтэй жоохон төрийтэй амьс. Тэр нь болохоор ингээд шагааны тийм хар зүрхтэй хөрхөн амьс авсан. Тэгээ би нүнэ Тэмүгээс ийм үсний сан авсан бохгүй юу? Харж байна уу? Чинсэн чинь би амар гоё харагдах юм болов уу гэж бодсон чинь үсээс унаад үс татаад уусаа миний ингээд миний үс ингээд өмнө жилийнхаас ингээд хургаад өнгөнд амар зам харагдаад байгаа хгүй юу? Тэрүүн дээрээ ингээд саарл дуу саа тэгч амар тэнэг харагддаг билээ. За ингэсэж явна guys. Bye bye. Тэр маш өглөө дахиад Миний артын шалгалт өглөө 9-өөс. Яана. Яана. За за. Bye bye. Уух юм уу орохгүй шүү дээ. Болно шүү. Уугүй орохгүй гэсэн. 5 цаг юу ч уухгүй юу ч идэхгүй гэдэг чинь ганцхан шүү Юу ч дээ. уухгүй ярихгүй дараа дараа 3-аас 3 минутын завсрал авч болно. Өөр юу л нэг тийм юм. Нэг хүүхдэд 3 минут тасалах 3 боломж байгаа. Аа 3 Excluding background иймэрхүү юм бодчиход тэгээд тийм. Багшаа. Одоо би ингээд нөгөө маргааш хоёр дахь портфолиод нэрээ нөгөө нэг бичих юм. Hello. Hello. How are you? Good night. Сандра, сайн байна уу? Сайн байна уу? Сайн, сайн, сайн. Багшаа, та намайг ингээ маргааш нөгөө хоёр дахь портфолионыхаа надад орно хоёр дахь нүүрэн дээр л юм бичих үлдсэн. Тэгээд тэрүүн дээр юм юу бичгээ та надад туслах уу? Яг гоо би тэр Шамбалатай дээр болохоор ингээд ингэсэн Шамбалагийн ингээд талаарх ямар ч бичээд, тэгээд Шамбалагийн утгыг бичээд, тэгээд Шамбала өөр нүг Illuminati байсан шүү дээ. What the dog doing? Өнөөдөр сүүлийн өдөр. Тэгээд эхний хоёр дахь портфолио гэхгүй юу? Хоёр дахь портфолио шалгалт руу авч ордог. Эхний портфолиогоо одоо өнөөдөр бүтэн сайн. Нэг өдрөөс өмнө дууссан. Тийм болохоор өнөөдөр бас амар удаж магадгүй шалгалтаа дууссан ч гэсэн. Одоо 9-өөс шалгалт эхлээд 2 цагт дуусаад үргэлжлүүлээд эхний портфолиогоо хийж дуусгах хэрэгтэй. Өнөөдөр багш сургууль дээр ирж амжихгүй бодсон. Энэ жил бол эхний портфолио шалгалтаар дуусчаа эхний портфолиогоо хийхийн тулд сургууль дээр хонжсэн. Өрийн 6 7 8 бол хүргэсэн. Хичээл эхэлсэн байсан. Гэтэ энэ жил гай баха. Энэ жил удахгүй бах. Хамгийн ихтэй л шөнийн 4 3 2 тэр хавцаа. Амар залхуу үрээд унтмаар байна. What the dog doing? Хүн шоолт идэг дизээ. Би жаа юм хизээ шаалцсан юм. Since when did I do that? Чи надад хандаа шоолт үстэй. Тийм үү? Үгүй, би чамд хавал өндлөө гэсэн шоолж үзэж байгаагүй. Wow. Чи надад дандаа шоолт үстэй. Би тийм дандаа гомддог үстэй. Тийм. Тэр. Чи өвчин мааваа. За guys, одоо ингээд 10 болж байна. Одоо сургууль дээр байна. Bring up the food аваа. Энэ юу юм? Зөв чи бай даавка. Чи наатаа KFC хоол. Тэр юм шиг юм. Аа чи бүгд Pepsi юм. Ugh. Oh, good болж шүү дээ. She's ungrateful даваа. Who said There's Thanks, two, Dava. there's two fries. Эс би миний хүмсийг харууллаа. I'm insecure. You're insecure. Би анхны удаа гэж өвж байгаа юм чинь аавъя та. Ухаас гэдэг юм шиг даваа. Даваа. Implement for me. I have implement. The би энэ mixed media-г уншвал ойлгоно гэж бодож байна уу? No. За, надад тэгээ гоё тайлбарлаад өгөл дөө. Даваа. А өөрөө зүгээр л яг тэрийг заавал болгож бүтээх ёстой бол биш, зүгээр л тийм хүсэл эрмэлзлээ, мөрөөдөлтэй тхийг хүсэж байна л гэсэн утгатайгаар бичих юм уу? Yes. Why couldn't you say that before? Энэ дээр installation гэж байна уу? За, тэгэхээр би одоо installation талаарх information юм цуглуулад installation гэдэг юм надад амар сайн ойлгох хэрэгтэй юм байна шүү дээ, миний ойлгосоор. Right? Sure, yes. На номоо унш.